Нэлээд бэлдсэн тоглолт харагдлаа. Мураажхан дээр бас хэд хэдэн довтолгоо бол хаалтууд бол сайхан довтолгооныг хоригдож өгсөн. За, Даваажаргал эхний довтолгооныг тэргүүний хаалтнаас гаргаж унаагаад авлаа. Хоёр дахь тоглолтон дээр бас маш сайн давсан, оноо явуулсан тоглолтуудын нэг шүү. Мураажханы довтолгоо Акины хамгаалал сайн болсон. Исмаил хуурлаа. Хаалт нарыг хамгаалаа сөрөг довтолгооны араас Ашвалын довтолгоо. Исмаилын довтолгоо. Хаалт Буянжаргал дөрөв хомлогсон. Исмаилын довтолгоо хаалтны гартай. Ашвалын хамгаалтаас ирсэн хүмүүнээр Мураажхан татсан талаар ирсэн хүмүүн дээр довтолгоо байхгүй. Исмаил хүчтэй хишиг явуулсан. Мөнх өргөлийн хаалт явуулдаг. Алтан гэрэл авалтаа гүйцэтгэнэ. Гурван араас Мураажхан явсан мэрэгддэггүй. Хоёр секунд дараагийн ер нь хаалтаа барих гэж үзэндээ. Ганхөлөг Мураажханы хаалтны гартаа довтолсон. Хамгаалалт нь орсонгүй. Тэргүүн давуу талыг давлаа. Мөнх өргөдийн хууруулт Исмаилын хамгаалалт 6 дээр амжилттай болсон. Сөрөг довтолгоонд Даваажаргалын довтолгоо өндөр хаалтны гар ширгүүлсэн. Мөнх өргөдийн хаалтны гартаа довтлоод оноогоо авсан. Ямар ч хүмүүгийг гаргалаад цагшиж байна. Хоёр дээрээс Тэлгүүний хуралт хязгаарлалт шинтэж хэрэгсэн. Антийн хүрээд буруулаж байна Тэлгүүн. За, довтолгоон дээр ойролцоо тэнцэх үзэлт байгаа. А нягт байдлын хувьд бол Алтан Барс илүү бас нягт байгаа. Алдаа огтой тоглолт байгаа. Ирээ оновчтой болсон дөрөв дээр хамгаалалт оновчгүй. Ган хөлгийн довтолгооныг хагаад онооны цаг 23-19 болгож алдаагүй тоглолт байгаа. Нягт тоглолт. Аз жаргал пас өгсөн. Ган хөлгийн довтолгоо. За, дараагийн довтолгоо 90 алтнаас болтолд довтолсон. Бас л гарчж байгаа довтолгоо юм байна. Ган хөлөг Алтан гэрлийн бөмбөгийг тоглолтод орууллаа. Төгөлдрийн довтолгоо. Дараагийн давалтыг товсоод явсан. За, эмэл давалт хэрэгтэй байгаа юм даа. Мөнх өргөдийн довтолгоо. Акины албанаас яаж игээд бултуусан довтолгоонууд юм. Ашвал Буянжаргалын хамгаалалт хамгаалалт хамгаалтаас ороод ирсэн, хоцорч чадсан. Давалтан дээр алтан гэрэл. Гурван араас Мураажхаа явсан довтолгооны шугам ишигчж байгаа юм уу? Тэгээ эхний үе дээр явцсан оноо шүү дээ. Хоёр дахь тоглолтын дунд үе дээр бас оноо яваагүй л байна. Хурдаа. Хаалтарын зайг харж байгаа явах юм аа. Мураажхаа 7 оноо авсан байгаагийн дөрөв нь хаалтны оноо. Алтан барсаа сонсгол тоглогчид Даваажаргалын таталт хүүрсэн. Дараагийн тоглогч дагаад очисонгүй. Жоохон хоёр дөрвөн дээр Мөнхсайханы хууралт. За, Даваажаргал Андрей дээр холбогдсон. Андрей Косник 20-17 олголоо Андрей. Андрейг бол нэлээд эрт гараад ирэх. Тэргүүний давлалт Даваажаргалын нэгдүгээр бөмбөг яаж чадах юм бэ? Ашвалын давлалт болохоог болчлоо. Исмаилаар сул бөмбөг орсон Мураажханыг хаах хэрэгтэй. Машиглаа Икины алт. Мураажханы довтолгооныг зогсоосон. Хоёр дахь Даваажаргалын нэгдүгээр бөмбөг төлөөлөн голдгүй дээр үлдэж тоглолт. Ган хөлөг антийн ширэг шүү дээ. Хязгаарлалт шидэж шүргэж байгаа манай довтолгооны бөмбөг боломж гарч ирнэ. Буянжаргалын нэгдүгээр бөмбөг. Холбогч хаасан. Даваажаргалын алдаар сударсан Тэлмүүний арын довтолгоо. Бас довтолгооны алдаагаар харагдаж. Тэлмүүний довтолгоо Тэлмүүн дээр хаалт оромжтой болсон бүрэн жаргалын ган хөдөг. Алтан барс хилчин холбогч дээр жоохон алдаа довтолгооны алдаа их олон гарч ирээд байсан. Тэгээд холбогчоос солиод плей-офф шатанд бас төлөөлөн Диванар дээр бас зөрүү хараад байна. Намын довтолгоо явцсан. Мөнх өргөлийн довтолгоо явуулж байгаа авсан. Акин гартаа цохилоо. Мураажханы хамгаалалт оновчтой болсон. Тэлмүүнд найднаа. Шугам дагуулan нотлоо Бямдэржийн Тэлмүүн. Хоёр тоглолтон дээр бас 30 дэх оноонууд явуулсан, өнөөдөр ч бас. 3 хэдэн тоглолтын төгсгөл дээр 27 он авсан тоглож явах юм да. Ганхүлэг тоглох явсан алдар судраа түр болдын хамгаалалт ороод ирж хүмүүс дээр алтан гэрэл тоглоод ойртууллаа. Мөнх хэргэл. За, энэ үедэр хоёр ч удаа хаалтгүй сударч гарч ирлээ дээ мөнх. За, түр бол гараанаас эхлүүлсэн байна. Мурадчхан тоглолоо. Хөнгөн медалийг Навтар багс авч хүрэлэн медалийг өмнө гоёолоод авсан байгаа. За, тэгээд ижил алтай төгрөгийн буян Уурхачин клубүүд зорж тоглоно. Хөгжлийн лигийн 1-2-оор гарч ирсэн багуудтай тоглоно. Эрэгтэй багуудаас чинь Energy Ментор клуб тоглолтын шүү дээ. Хоёр дахь тоглолтон дээр давуу тал нар маш сайн тоглосон бол өнөөдөр бол Мурадчханы давуу талыг сайхан тоглохыг болгосон. Оноо авсан 3 4 ч давуу тал явсан шүү. За, Антинаас гарсан бөмбөгөн дээр багийн ахлагч Даваа жаргалын толгой орж ирсэн. Хаалт арга байхгүй дээд түвшний тоглогч юм да. Мурадчхан шиг алдаа багтай. Тэр нь одоо бас өндөр хаалттай байсан ч гэсэн тоглох нь одоо чөлөөтэй оноо болгон явуулчихдаг тоглогч. Өнөөдрийн дагуу дээр ихэд цөөхөн байна. Тоон зэрэг үүсгээд байна. Исмаилын давуу талт хорны эрхтэй суларч авсан. Толгой хоёр араас Мурадчханы толгой. Буян жаргалын даа булан дээр хамгаалсан. Антины дундуур орж ирсэн бөмбөгөө. Тамар сүлж яваа тоглолцлоо. Ашоодын хаалтаар сударсан Акины толгой талбайд. Акийн давалтыг үүсгэнэ. Араа гурван араас Мурадчханы толгой явсан арын довтолгоон дээр бүрэн жаргалын ган хөлөг. Хаалтыг даваа жаргал давуу талаар оноо олдуулсан онооны харьцааг 22-13 болгож өөрчилсөн. Лхагва Эрдэнийн хууралт. Я зайтай хаалтны гартаа тоглож байгаа. Явууллаа Лхагва Эрдэнэ. Мөнх сайхны давалт. Нэгдүгээр бүсэл явлаа. Акин ороод ирсэн бүгд толгойг үйлдэгсэн хамгаалтнаас талбай гадна унасан. За, ингээд нэг Stars клуб цувралын 3 дахь тоглолтон дээр тоглолтын 5 дугаар үе дээр бөмбөг тоглолтод орлоо. Буянжаргалаас мөнгө ирсэн Акины толгой мөнх сайхны хамгаалалт. Мурадчханы толгой Буянжаргалын хамгаалалт оновчтой болсон. Акины толгой хамгаалж байна. Бацгүй хамгаалалт. Яа, дараагийн бөмбөг Болор үлсэн толгойг хамгаалж болсон. Акины хамгаалалт. За, Мурадчханаар оноо салгах гэж үзнэ. Хол хаалт өндөр учраас Мурадчханы толгой гарын шуун дээрээс нь явуулчлаа. Ашаадын Акины араас Мурадчхан ард Ашуул хамгаалсан. Хоёр дээр хуурсан бөмбөгөн мөнх сайхны хамгаалалт алтан гэрэл холболт өгсөн. Мөнх сайхны хаалт байна. Ганцын хаалттай явлаа. Ганцын хаалттай дутаа даваа зэрэг оноогоо авсан. Жил алтан гэрэлтэн болсон ерөнхийдөө яа юм бол зайтай бөмбөг байна. Даваа жаргал холболтоо өгсөн хаалтны гараараа явлаа. Хаалтны гартаа дутаа даваа жаргал оноогоо эдлэглээ. Тэгэх юм бол ган хөлөгт найдахуудаа Ашуулын давалт өдөр оновчтой ирсэн Акины довтолгоо. 38 дахь оноо төгөлдрийн давалт даваа жаргал руу найдсан мөнх сайхны хаалт оновчтой болсон Исмаил арын хамгааллаа. Дахиад даваа жаргалын довтолгоо явсан хаалтны гаргаад орсон Бацгүй хамгаалалт оновчтой Мурадчхан дээр холболт ирсэн довтолгоо хийгээд оноогоо авсан. Тоглолтын нэг хэсгийг Мурадчхан. Яа яа яа.